аяыг та нэвтрүүлгийн энэ 7 оногийн дугаард. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр зориулсан тусгай дугаар үрхэд бэлэн боллоо. За гэр бацсаа. Үгүй тооцтоо. Yes! Дуртасуулсан юун дотовтоо. Яста амархан таада. Хамста. Нөгөө малчингаа тгээ бас хэмлээ. Лавныг дуучны хамтаха. Авиаслык бахчуудын энэ айд хөөр хүгжилтөө ярайг, пүрүү гарэгт боловсрал телевизээр хүлээн авч үзээрэй.